хүүхдүүдээ. Өзөгчтэй 25 дугаар суугт лиз нийгмийн танин мэдхийн сонио ач нэвтрүүлгийнхаа энэ 7 өдрийн ээлж шинхэн дугаарыг олонлог сургуулийн аюулслаг чадварлаг бусдаас ялгарч чадсан. За 3 дугаар ангийн мэдсэн сургуульчтай хамтран үзэж та бүхэндээ хүрэхэд бэлэн болоод байна. Ийхүү нэвтрүүлгээ хүл авч үзэн нь. За хүүхдүүдээ хамгийн түрүүнд асуух асуулт болвол сангийн сайд гэж хин бэ? Гараа өргөд хариулаарай. Ерөнхий сангийн сайд чинь ерөнхийлөгч байгаа гэж би л боддог. За яа. Сангийн сайд гэж нөгөө нэг шүүх хурлын нөгөө нэг голдон судаг нэг хар хөцтэй нэг хүнийг л хилдэг баг. Сангийн сайд гэдэг нь одоо Монголын нөгөө юу гэсэн үг? Нөгөө нөөцийн сайд гэсэн үг. Ер нь бол нөөц бүх юмний сайд. Сангийн сайд гэдэг нь нөгөө Монгол улсын санхүү манхүүг мэддэх тийм сайд. Сангийн сайд гэдэг нь хурлын дарга эрэгтэй хүнийг хилдэг. Хүүхдүүдээ сангийн сайд ямар ажил хийдэг вэ? Гараа өргөд хариулаарай. Сангийн сайд гэдэг хүн нь одоо Монгол улсын санхүүгийн тийм холбоотой ажил хийнэ. Санхүүгийн сайд гэж Монгол улсын бүх санхүүг хариуцдаг хүн гэж боддог. Монгол улсын хамгаалахын тулд ярилцдаг гэж би боддог. Сангийн сайд нь шүүх хурал юм уу? Эсвэл санхүүгийн ажил хийдэг. Сангийн сайд гэдэг нь болохоор Монгол улсад хэрэгтэй юмнуудыг нөгөө дутагдчих болшгүй юмнуудыг нөгөө цуглуулж нэгтгэдэг хүнийг сангийн сайд гэдэг. За манай хүүхдүүд үнэхээр сайн хариулж байна. За тэгвэл дараагийнхаа асуултыг та нарт тавья. Гараа өргөөд өтөвтэй хариуллаа шүү. За ёо. За банк гэж юу вэ? Банк гэж мэдлээ. За. Банк гэхээр одоо хүмүүс мөнгө зөнгөө хадгалан тэгээд одоо тэр одоо Монгол мөнгийг гадаад мөнгөтэй сольж мойлоход одоо сольж мойлдог тэгээд үн ханшийг хилж өгдөг тийм газрыг л банк гэдэг. Банк гэж хүн банкнд мөнгөө өгөө тэр мөнгийг хадгалдаг тийм газар. Тэгээд бас юу гадаад мөнгөтэй Монгол мөнгийг сольж мойлдог тийм газар эхэлдэг. Банк гэж хүний мөнгийг хадгалдаг газар. Банк гэж хүмүүсийн мөнгөийг хадгалж харин тэр дотор нь хүмүүс мөнгөө хуримтлж хийдэг юмыг банк гэж хэлдэг. Банк гэж хүмүүс банкны дотор юм хийж дарамтаа хэрэг болсон үед банкнаас мөнгө авдаг гэж боддог би. Банк гэж нөгөө нэг банк дотор нэг тийм амар том сейф тэрэн дотор хүмүүс мөнгөө хадгалдаг бас хүүхдийн унгалтай гэд нэг бас нөгөө нэг тийм юу хөгжсөн банк шиг тийм юу санхүүгийн тийм юу бас хөгжсөн. Тэгээ бас нөгөө Монгол мөнгө гадаад Америк, Солонгос, Япон гэд төрөл бүрийн тийм орны мөнгө олгодог тэрийг нь болохоор валют арилжаа гэдэг. Банк гэж хүмүүс өөртөөхөө юу мөнгө эднэрийг хадгалуулад тэрүүгээ бүр ихсгээд том болоод тэрээр бүр олон юм хийгээд бүр банк гэж хүмүүс мөнгө хадгалуулдаг бас бас дөрөнгө мөнгө хулгайд алчихгүй тул мөнгө хадгалуулдаг. Банк
гэж болохоор хүмүүс нөгөө яг өөрөө өөрсдөө дээр хадгалахаар нөгөө яг тэр мөнгөний хэрэгцээ асуу үед тэрийг хадгалж чадахгүй өчтдөг. Харин банкнд байснаар тэрийг хадгалж чадахгүй өрөхгүй. Бас нөгөө хүмүүс мөнгө хэрэгтэй болсон үед банкнаас зээл авдаг. Банкны санхүүгийн зах зээлийн гол сууруулж өгдөг. Хэрэглэн зарцуулагдаагүй үлдсэн элүүдэл мөнгийг хуримтлуулан татаж хэрэгцээтэй газар нь хүргэх үүрэгтэй үнийг л банк гэж нэрлэдэг юм шүү. За тэгвэл хүүхдүүд ээ. За тэгэхээр банк гэж юу болохыг бүгдээрээ мэдээд авчихлаа. Тэгвэл хамгийн баян хүн, баян хүн гэж юу ямар хүнийг хэлдэг? Хамгийн төрөнд нөө амар том машинтай, амар том хаус нэмдэрдэг хүний баян хүн гэдэг. Ажил хийгээд маш их мөнгө олоод маш их мөнгөтэй машинтай тэгээд бас байртай үнэг баян хүн гэдэг. Мөнгө олоод баяжж байгаа тийм том машинтай бас ухаалаг тийм хүнийг хэлдэг. Хамгийн баян хүн гэж нөгөө нэг сайхан сэтгэлтэй мөнгө ихтэй биш. Тэгээд сайхан сэтгэлтэй тусч хүмүүс тусалдаг тийм хүнийг баян гэдэг. Хөдөлмөрч тусч тэгээд бас худал ярддаггүй хүнийг би баян хүн гэж боддог. Маш их хөдөлмөрлөж ажилласны дүнд нөгөө нэг цалингаас мөнгө аваад амар их мөнгөтэй болсон хүнийг баян хүн гэдэг ба. Амар их мөнгөтэй хүнийг л баян хүн гэж. Монгол улсын ерөнхийлөгч Элбэг Дорж. Хамгийн баян оноо. Заавал их мөнгөтэй биш, эрдмээр баян, сайхан сэтгэлтэй тийм хүнийг хамгийн их баян гэж ойлгодог. Баян хүн гэж болохоор маш их мөнгө олчоод тэгсэн мөртлөө бас дахиад мөнгө шунаад идэх хүнийг хэлдэг. Чи баян уу? Яагаад тэгж үздээ? Харин манай ээж их ажиллаад тэгээд надтай их туслаад би их баярлж байна. Чи баян хүн үү? Биш. Яагаад? Мөнгө шундаг болохоор баян хүн гэж маш их ажил хийснийхаа дараа тэр цалингаа аваад тэгээд тэр цалин авсныхаа дараа тэр их мөнгөөрөө өөрсдөө тэтжээж тэр их мөнгөөрөө өөрсдөө баян болгохдаг. Чи баян уу? Би баян биш. Яагаад гэвэл гэтээ 3 өрөө барьт. 12 тэ байсан бол баян шүү. Хамгийн баян хүн бол гэр бүлтэйгээ хамтдаа байдаг, дэрэнс бас нөө нэг хүнд муухай ярдггүй дандаа тийм яа хүний хэлэг авах гэж боддог. За тэгэхээр хүүхдүүд ээ дараагийн асуултаа тавья. Хөрөнгө гэж юу вэ? Монгол хамгийн өргөтөө. Хөрөнгө гэж гэрээ ид зүс хэлдэг. Тийм л тгийж олддог. Хүний тийм гоёлж өмгөлөл ид зүсийг хөрөнгө гэж олддог. Хөрөнгө гэж их мөн байхаа. Гэтэ юу манай энэ их хөрөнгийг олцгаа аав ээж маань л их хөрөнгөтэй гэж боддог. Марай жоохон хүүхдийн садгалсан ч гэсэн Чи хөрөнгөтэй? Танай гэрийн хамгийн хөрөнгөтэй хүн юм бэ? Аа баху. Нэг төрлийн хүмүүсийн хураас мөнгө хилдэг. Дээд хөрөнгөгүй болохгүй амьдарч чадахгүй шууд тэр дараа өгч нь хоол хүнс нь юу ч байхгүй болно. Хэдэн сар байх вэ? Хөрөнгө гэж нөгөө хүн төрүүний нөгөө мөнгө гэж ясан тэрнтэй ижилхэн зүйл. Аа хүмүүсийн өөрсдөө хураа ажил хийж тэр анхны цалингаа аваад тэгээд тэр авсан цалин нь тэр мөнгө байхгүй. Тэгээд тэр мөнгөөрөө хүмүүс амьдардаг. Гараж олсон мөнгөийг хилдэг. Ажил хийгээд. Хамгийн хөрөнгөтэй хүн Элбэг Дорж сайхан билэг. Ерөнхийдөө сайхан билэг бас Улсын хурлын гишүүд уян гэдэр. Хөрөнгө гэдэг нь аж ахуй нэгж байгууллагын эзэмшиж байгаа эсвэл тухайн байгууллагын хяналтанд байгаа мөнгөөр хэмжигдэх боломжтой эдийн засгийн нөөц байдлыг хэлдэг юм. Нийтлэн бодох бүртгэлд хөрөнгийг эргэлтийн ба эргэлтийн бус гэж хоёр ангилдаг шүү.
Сайн байна уу хүүхдүүдээ, би та нарт талын шувуудын өндөнд сүудрээ бүү үргэрээ гэдэг сүлгийг уншиж үгэй. Талын шувуудын өндөнд сүудрээ бүү хүргэрээ, ташуурын шүүдэр шүргэхтүүдийн үрээ тэд голдог гэн, хээрийн шалхны хөлдоор хэдэн өндөг хоцордог гэн, тэнгэрт нэсэх тавдангүй, тэндээ яг үтсэд гэн, сүр хүрчэд хүн тайнаас үсгэн сүудрээ хэмэгдэж яваарай. Тайв нарц тэнгэрт надайж тал нутагт сууд жиргэг. Тэгэхээр хүүхдүүдээ хөрөнгийн бирж гэж юу вэ? За тэлэг төсөө хүүхдүүд маань ч гэсэн аав ээж нартайгаа ярилцараа хөрөнгийн бирж гэж юу вэ? Гар өргөөрэй. Хөрөнгийн бирж гэж болохоор одоо юу? Одоо мөнгө үйлдвэрлэдэг газар. Юу? Нөгөө нэг албан ёсоор хөрөнгө оруулалт, тэгээд нөгөө нэг мөнгө төгрөг оруулсан ч юм уу нэг тийм утгаараа л байх гэж байна. Хаана гэдэг үү? Тийм ээ. Хөрөнгийн бирж гэдэг чинь банк юм уу эсвэл нөгөө нэг сайдууд хуралцдаг нөгөө нэг газар эдэн штэ том нэг тийм том тайц шиг нэг тийм том тэрний тийм газар гэдэг л гэж бодчих. Мөнгө үйлдвэрлэх газрыг хэлдэг. Нөгөө засгийн газар гэдэг. Жорж үтсэн үү? Үгүй. Хөрөнгийн барьж хаана үүдэг вэ гэхээр засгийн газрын ордны баруун урд талд байдаг. Хүүхдүүдээ хөрөнгийн бирж гэдэг нь компани хувьцааг борлуулж худалдан авдаг газрыг хэлдэг. Хөрөнгийн бирж нь зах зээлийн эдийн засагт хоёр чухал үүргийг гүйцэтгэн. Нэгдүгээрт хөрөнгө оруулагчдын үзүүлэлтийг гаргадаг, хоёрдугаарт хөрөнгө оруулах сангийн их сурвалж нь болдог юм. Ажлаас олдог зүйл, банкнаас авчирч алчнаас олдог зүйл. Мөнгөөр хүмүүс өөрсдөө амьдардаг. Мөнгө гэж бол одоо мөнгөгүй бол Монгол Улс бараг байхгүй болно. 10-т, 20-т, 5-т, 1-т. Тэгээд 100-т, 100-т. Тэгээд мөнгө гэж нөгөө нэг бүх юмнуудыг авдаг тийм юм. Тэгээ дээрөө талхлаар зоос төгрөгөөр хийжсэн. Тэгээд мөнгө байхгүйсэн бол бид нэр 3 4 өрөө байр. Тэгээд хоол хүнс талхаа талхныхаа мөнгөг олчдаг бол. Бас мөнгөөр гим шидр авч олдог. Тэгээд гизээ чадгалан байх нэг чухал цаас их ах. Мөнгө гэж үнэт цаасыг хэлдэг. Мөнгийг ёо цаас тэгээд тамх мамгаар тэгээд яаж агаад хийчдэг. Цаасыг юунаас гаргаж авдаг вэ? Цаасыг им цаас гэдэг тийм компьютер гэдэг тийм юмнаас гаргаж авах. Гэж бодож байна. Мөнгө гэж нөгөө нэг идэх хоолнсаа аван тэгээд бас бэр аван. Мөнгө цаасаар бүтээгдэг бас тийм цаас масаар бүтээгдэг өөр юу юм зомар бүтээгдэг тийм юм хэлдэг. Харин цаасыг бүтээхэд бол мод хэрэгтэй. Тэгээд мөнгөөр бол бидний хувцас эрдэм ном турх сурхад тусласан бидний эрдэм ном дэвтрийг авч өгсөн. Хөрөнгөлөлт гэдэг. Тэгээс хөөхт гаргадаг. Би хөрөнгөлөлт гэж юмээ хөрөнгөлт зурагтаар гаргаж байгаа юм гэж боддог. Хөрөнгөлөлт гэж нөгөө мөнгө нөгөө нэг тэрэн дотор байдаг. Тэгээд нэг жил 50,000 юм уу эсвэл 100,000-аар нэмэгдэж явдаг. Тэгээд хүмүүст их ашигтай тийм юм л нэг хөрөнгөлөлт гэж хэлдэг та. Банкнд мөнгө шилжүүлдэг хийг хөрөнгөлөлт гэдэг. Хоримтл гэдэг маань бараг дансанд мөнгө хадгалуулна. Тэгээд тэр мөнгөнд хүмүүс зээлдүүлээд тэр хүмүүс нь тэгээд бараг ломбард шиг жоохон мөнгө нэмж өгдөг. Хоримтл гэдэг нь хүүхдүүдээ мөнгө хөрөнгө өсөхөд чиглэгддэг таны ирээдүйн санхүүгийн хамгийн том баталгаа юм.
Сокритийн нийгмийн танин мэдэхүйн сониочин нэвтрүүлэг маань үзэгч та бүхэнд энэ 7 өдрийн ээлжийн дугаарыг олонлог сургуулийнхаа 3 дугаар ангийн бяцхан сурагчтайгаа хамтран хүргэлээ. Телевиз үзэж байгаа бяцхан үзэгчд маань ч гэсэн аав ээж нартайгаа хамтраад бид бүхний асуусан асуултуудын бас хариултыг бэлдээрэй. Ингээд өнөөдрийн нэвтрүүлэгтээ хамтран оролцсон бүх хүүхдүүдэд баярлалаа. Баяр та дараагийн дугаар уулзъя.